За. За тэр линкээр ороод тэр листийг гаргая. Тэгээд өөрийнхөө рүү шүү. Тэгээд энэ одоо тийм би одоо яг өөрийнхөө л гаргаж байгаа шүү. Хилээгээд одоо юу гэв. Буруу зөв мүү гэж байхгүй үсттэй барахаа. Нэхи. Э бэнт. Би бүгдийнхээ дарихгүй шүү дээ. За knife дүүгэл тогтмол үзнэ. Sorry. Хаслаг хаяа үздэгэ. За би бол угсаа Чингис мингс god mod тэр тэрд н орноо. За эзоо дүүг бол эзоо бол Чингистэй орноо. За тэгвэл хамгийн анхны яг юм PUBG Steam PUBG стримруудын нэг. Тэгэд тусгай салагийн сүлдтэй. За мэдгүй юм байна. Энэ стрим энэ бол үнэхээр хараагүй юм байна. Тэ, sorry. Өтөри хуайтай хараал хийдэх хаа. За энэ түшиг мүшгийг бол би бол мэдгэчихгүй юм байна өө. За цаака дүүг бол Yern bol haaya haaya bol bichlig bichlig run bol haaya haaya nig ora harchtee. Za haanaag bas haaya haaya üznä. Gitä AX-ийг bol mitn gitä nik bol üzdgö. Tee bi odo im new school type sheet bol nik tiim sonirchtgü baga. Tee odo in orchin üiih nik bol nik sai mitdgü baina chigsh. Nyok nik bol үздэггүй. Гэтэ нё бол бас энэ Чингисийн тоонд бол орох байх гэж бол би бол өвдө бодож байна. Энэ төвшин төгс доноо ёо. Энэ зүгээр стример дээр нь л тавь дөө. Надад бол них амар таалагддггүй. Рейгрийг бол мэднэ гэхдээ баг них үзээд байдгүй. Би бол каст үзэхээр бол грутиг үздэг. Мьёк мэдэн ихтэй нөх бол үздэггүй. Кастер төвшөн байна. За стример л бол оруулъя. За энэ минь одоо хий юм бэ? За эхнээс нь хэлчихв. Одоо энэ хий юм бол энэ хайр гаргийн үнтэй. Мэдгүй мэнэ. Sorry guys, мэдгүй мэнэ. Мэдгүй мэнэ. Peace sign тань мэдгүй мэнэ. Анарт дэнк. Стример лөө орвол энэ юу PUBG Mobile-ийнх нэг бол яг зүгээр юм dead streamer лөө оруулах хэрэгтэй хөө мэдгүй нөө би зөв хувийн л үзэл бодол шүү. Одоо өөр энэ дотор таньдаг хүн байгаа мó? А CTS одоо бурхан бурхтын бурхан баг team tier лөө орох хэрэгтэй үстэй. Энэ хин ийж юм уу? Group юм уу? Юу вэ? Group их ямар үлээ? Махфрэ. Хаяа үзтээ. Энэ нь бол бас хуучны нэлээд хуучны стримеруудын нэг штэ. Тэр нь бол энэ мондөг. Ер нь тэгээд Лакримосыг мэднэ гэхдээ нөх бол үзэхгүй. Рокт дэд стример таалагддгүй. За яг уу стример л юм да. Гэтэ таалагддгүй. Охимоо байна. За охимог хай хай үзнэ. Оо миний хам. Кастер болоод миний хувьд номер 1. Йоо кастер грувиг номер 1 гэж боддог. Юу хийж байгаа? Аа хүний хүүхдүүдийг муулаад байж. Кафен стример. Энэ хин бэ? Энэ нэг манай CSGO тогтдог өөрхөн бэлгүүн гэдэг юм уу? За энэ хин сэргэлэн болд өлөө. Энэ бол dead stream рээ. Sorry, угаас энэ үнийг бол бойкотлох ёстой байхгүй юу? Энэ аул уу? Аулыг бол за
удаа хаяа бол үзнэ. Тэгээ sorry би ингээ өөрийгөө тэр Чингис Мингс гэдэгтэр нь тавьсан байгаа шүү тий. Тэгээ өөрөө өөртөө бол сэтгэл хангалуун байдаг болохоор гэсэн байдаг байгаа шүү. Энэмэ нэг бол мэднэ гэхдээ бүгнийг бол үзэхгүй. Постенот мэдгүй мэнэ. Үнэхээр мэдгүй мэнэ. Кастер төвшөө. Энэ ойш нэг хүн биш юм уу? Мэдгүй аа бэ? Ер нь PUBG Mobile emulator ашигладаг хүмүүсийг бол их ойлгохгүй. Яг утсан дээрээ оо rabbit төрш таая үзнэ. Утсны тоглоомыг утсан дээр тоглоол гоё. Утсны тоглоомыг emulator ашиглаад тоглохоор мета энэ юу лээ? Энэ шар энэ чи юу лээ? Харж байгаа лог авах чинь юу лээ? Мета аль нь юм бэ? Ки яг уу? Озон респект хаяа үзэн. За өөр. За анзг. За анзгыг бол яг юу хийж ивэл сарнаа яг уу. Энэ хийж юм уу? Энэ одоо миний бариад авцсан байгаа. Гур тохиолчлоо. Энэ мета юм уу те? Хаяа үздэ бид нар нөгөө нэг freeze time enter гэдэг нөгөө нэг CS:GO movie юм уу бэрэдэд штэ. Тэрийг нь болоод ер нь бол сонирхож хай нэг ороод үзчихдээ тэгээ хэрэгцээтэй мэдээлэл төдөл ер нь болоод үзчихдэг. А мета бол баг гэдэг баг тогтмол юм байна. Ерөнхийдөө орсон дугаар одоо энэ ерөнхийдөө нэг харчтай бай. За. Катисиг мэднэ. Хаяа бол үзчихнэ. Тэ? Энэ ийж юм юм уу гайс? Энийг л хилээд өгчих төхөө. Окей. За хаяа үзнэ. Үснэ хасах маань байгаа мó. Эхнийхээс тавтах нь Кадиса, Space Station ч Кадисыг хөцтэй. Гүм үү? Эн Кадисыг ийм зургтаа. Мэдгүй ээ. Сайн Кадис юм уу те? Тэг Кадисыг аяа үзнэ. Бид уурлаарай. Гэш. Ба хасах ба штэ. Хасахыг хаяа үзэн штэ бэ. Гэтэ нэг угаас стрим нэг амар үзээд ах цаг завч байдг юм дөө. За өөр. За кейс дэд стримерээ. А мэдгүй штэ би өөрөө өөрийнхөө л хийж байгаа. Энэ хай. Монголын стримеруудыг ингээд левелээр нь шаталж байгаа юм шиг байна. Та бол 3 дугаар левел мэйлээ хүм бай. Миний хувьд бол. За ол. Энэ аа нэг нэг хөөрхөн хүүчин юм блэ. Энэ бэлгүүний мөн үү? CS:GO тоглолдог. Хөөхлэг хаяа бас орж харнаа. Хөөрхөн буудтай хүүхд шүү. За тэг үлдсэний бол мэдхгүй мөн үү? Уучлаарай. Яг үндэ бол мэдхгүй мэн. Энэ юм бэ? Уг нэгэд нөгөө нэг зурган дээр нэгээ давайчингууд нэр нь гарч ирдэг бол тээ. Тэгвэл амар уг нь гой смарт шийдэлт үстэй яг үндэ. Тэ энэ бол тэггүй юм байна. Тэг үлдсэний нь ерөөхдөө бол мэдхгүй мэн. За тэгээ миний tier list бол нэг иймэрхүү. Байла. Гэрмекс айлны. Эний мо
За, кремикс бол угаасаа гомог штэ. Тексорыг хайлны. Энэ ээл үсгтэй юу? Ньо хамгийн дээрээ. Би ингээ сайн үдэнийг харах юм бол ньог бол хамгийн дээр оруулсан байдаг гоо шүү. Тексор хамгийн дээдэг нэний хамгийн сүүлт юм уу? Утаг Чингис биш үү? За, Чингис бол арай биш ээ. Тексорыг мэднэ гэхдээ нэг үздэг үү? Sorry. Дүүлдсэн нь бол мэдхгүй. Мэдхгүй ч гэж яг ингэ мэдэж магадгүй гэсэн юм хүний нэрийг хэлээч та нарт надад. Одоо энэ дотроос тэр нэгдүгээр игнэний тэддэх нь тэр гэдэг ч юм уу. Би ингэ үнэхээр хараад оллыг сайн ялгаж салгаж малгаж бол чадахгүй л байл та. Улаан геймрийг бол мэдхгүй. Би бичлэгийг нь үзэж байгаагүй. Зүгээр яг хав сонсож ийсэн юм байна. Зүгээр стример дээр тавьчээ. Энэ үздэг улаан геймер чи YouTube дээр идэг. Анар тавруу юу? Гэхдээ би яг анарын яг нөгөө стрим хийдэг концепт нь нэг таалагддгүй юм. Ингээд яг гурав хэл нэг пицца аваад хар чин тгээ шаагаад пицца гэдхаар таалагддгүй юм. Зүгээр ингээд төвшин төгс дунууч гэсэн тэр утгаараа над таалагддгүй. Тэгээ би бүр дэд стример лөө оролцоос. Гэхдээ дэд стример яг тийм нөгөө нэг яг ижилхэн яг ижилхэн ингээ хоёр хүн байгаа штэ. Тэнгүүд юугаараа анар гайгүй вэ гэхээр анар арай новшийн тоглоом тоглолтгүй байхгүй юу? Тэгэхээр тийм. За, Момбери ахч бараг байхгүй те зодог тайлсан гэх юм. Окей. Скавенжер гэдэг хүнийг бол мэдхгүй юм байна. Уучлаарай. Энийг бол үнэхээр мэдхгүй юм байна. За, тэгээд PUBG Mobile-ыг бол үнэхээр мэдхгүй ээ. Уучлаарай. Би одоо PUBG Mobile-ыг бол үнэхээр үздэггүй хүн байгаа. Тэгэхээр одоо ямартаач өөрийнхөө үеийн стримерүүдээс PUBG Mobile руу орсон хэдийг нь бол хай нэг орж хардаг. Тэгэл хай нэг л орж хардаг. Тэрнээс ш нэкс үртэй ингээл шамдаж мамдаал, үзч мүзэл, байр амжилтанд хүрэх гээ суугаад байдггүй байгаа. Тэ өөрийнхөө зүгээс л хийж байгаа ш, тэ. Тэ. За, тэгэд үлдсэний нь бол гэхдээ ер нь бол гэхдээ марахан энэ дотроос тэг өгүүлсэн хүмүүс энэ үлдсэ хилээд өгөрөө. Би нөгөө нэг зургийн хараа танихгүй болохоор нөх амир үзээд байдгүй болохоор нөгөө зург мургийн сайн мэдгүй байна. Юу яг тоогоос үнэхээр мэдгүй юм чи энэ одоо юм пицца та муур вэ? The fucking одоо анимны дүр юм уу? Who is this улаан цамцтай guy? Миний үг нөө Ика Жаки гинэ үү? Сонсоочгүй байна. Энийг бол мэдгүй байна. Энэ бол эвгүй жерси мэрси өмссөн байхыг бодвол PUBG Mobile боёлын яг юм баг махт тоглолдог. Охин юм шиг байна те. Энэ бас нэг охин юм шиг байна те. За, тэгээд нүдний шилтэй маа comedy lab юм өгч шиг царайтай залуу байна. Жон гонхтой хөмсг мөмсгтөө. Гэтэ сайн мэдгүй байна. За, мөрөвчтөө энэ бол Z generation-ийн хил залуу байх шиг харагдаж байна. Үс мөсөө хоош нь лаг янзлцсан те. Эвгүй мөрөвчтөө цагаан цавц мац өвсчихсэн бас л эвгүй л залуух шиг байдаг ш. Тэгээд энэ залуу бол бас үсээ босгодог ирүүн дээрээ сахалтай залуух шиг байна. За, энэ бол угаас жоохон охин байна. PUBG Mobile тоглодог бах те. За, нэг энэ ор хаалга юм уу, ээл үсэг юм уу сайн мэддэггүй байна. За, Stitch-ийн цамц өмссөн энэ залуу юм бэ. Genius Javka гэдэг сонсч ирсэн юм байна. Мөхчин шиг царайтай гэд. Сонсч ирсэн юм байна. Стример лөө орууллаа. Lori гинэ. Mara Caster бо Mara CS:GO тайлбарладаг. Мэднэ. Гэхдээ баг үзэхгүй. Нэх бол үзээд тахгүй. Kazuga сонсч байгаагүй байна. Kazuga бол хөө. Омег л болон чааш юм бас.
энэ хасах энэ энэ чааж яваад тээ. За тэгээд энэ За энэ хоёр хуруу энэ энэ юм бэ? Эний энэ логог нь харж исэн юм бахэ. Момбери. А момбериг бас сонсож исэн шүү тээ. Гэтэ би одоо ингэ надаас ингэ лаг маг стримрүүд л байгаа л бах л та тэгсэн чи. А энийг сонсож исэн бай. Энийг сонсоогүй бай. А ёо. Дуучлаарай. Угасаа тэгэл би өөрийнхөө агийн стримигээл стримээсээ гадуур найз төгөлдөг уудч муудч гүрдтэг болохоор нэг тийм амар стрим үзээд байдг болохоор үнэхээр мэдхгүй байгаа шүү. Тэрнээс бодлаа нэг аа би нэг аа энэ хий юм ээ зэрэг бодлаа кулэрх гэдэг юм биш шүү. Нэг юм кадрсан билүү дота 2 стримэрээ 4 5 6 7 8 э Вау. Мөн нь бол их цалаа. Одоо л стример босо инээмэр байвал орж ирээд инээж байгаа 190 см өндөр болооч тэр үргэлж хөжилтэй контент хийдэг шүү. Hey what? 190 болохоор хөжилтэй контент хийдэг. Вау, хамгийн царайлаг стример. Вау. Гоё л өштэй. Пасс левлүүлж байгаа юм шиг. Кадис номерыг юм биш үү? YouTube үзэлт энэ төр амар штэ. Үзэлтээр одоо юу гэдгийг стримерийн чанарыг тогтоох юм уу? Тэр чинь жоохон сонирмшөө. Ууса хүнд альбаа хүнд viral болох үе гэж байгаа штэ. Бүр метр ирээд. Нэг хэсэг угааса нэг хүн тренд болоод нэг цойлж гарч ирдэг үе байдаг штэ. Надад ч юм уу вэ? 3 жилийн өмнө үдийд болоод би бол аимшгэл байлаа. Доотлон 700 үздэг байлаа штэ. Suicide Squad гээд PUBG-ны клан мэдгүй ээ тэр мөрийг бол мэдчих юм. Хөө хаашах. Доор юу вэ? Ини. C A B муу юу юм бэ? Зимбол. Зимбол гэж сонсч ирсэн байна. Сонсч ирсэн байна. Cost God. Cost. Түгмэ. Sorry. Уулнаас бууж ирсэн юм байна. Уучлаарай. Наа бити цотоорой. Хоёр дахь нь Fate streamer. Fate гэж мэдэхгүй мөн үү? Sorry. Ер нь бол үлдсэн мэдэхгүй дээ. үндэл мэдхүн алга. Энэ залууг л мэдчихлээ гэхдээ чи эндэ байж байгаа яг ши. Монголын хамгийн зэрэг стример. Wow. Very very confident, yeah. Very confident. Wow. За, иймэрхүү.